Хөтөр үргэлжлүүлж байна. Студиэд бидэнтэй ярьцгаар нийтлэлч болоор ирдэн ирээд байна. Өдрийн мэндийг хүргэе танд. Баярлалаа цаг гаргасанд. За тун тахгүй 9 сарын 17-нд Монгол Японы болвол чуулган форум болох гэж байна. Тэгэхээр үүнээс яг юу үйлдэж байна? Чухал нэгжүүдээс ямар байдлаар олцох боломжууд харагдаж байна? 9 сарын 17-нд үдээс өмнө бол гадаад харилцааны яам Хоккайдо тал зохион байгуулагчтай зохион байгуулагч албан ёсны форум болж байгаа. Үдээс хойш хувийн хвшлийн буюу Моничи цэгтүүдээ манай багийн зохион байгуулж байгаа хувийн хвшлийн форумын хувьд ерөнхийдөө Моничи цэгтүүдээгээ Япон хэл дээр манай улсынхаа бизнес эдийн засгийн нэгдсэн платформ нэгдэж байгааг тохиолдуул зохион байгуулж байгаа. За энд бол нэгэн платформ нэгдэж байгаа гэдэг утгаараа одоо өмнөх арга хэмжээнүүдээс ялгаатай нь одоо оролцож байгаа аж ахуй нэгж Монголын бизнесүүдийнхаа мэдээллийг одоо онлайнаар архив байдлаар контент үлдээх одоо зорилготой арга хэмжээ болж байгаа гэж ойлгож байна. Нэгдүгээр. За хоёрдугаар одоо том гэх юм уу ерөнхий зорилго бол хоёр улсын маань харилцаа ерөнхийдөө одоо синьорууд гэх юм уу ахмадууд дундаа ер нь яваад ирсэн. Тэгээ одоо нэг тийм одоо бас шинэ үеийн залуучууд, бизнесмэнүүд, энтерпренеруудаа танилцуулах Монголын одоо эдийн засаг хаашаа чиглэж байгаа нь тэрийг цааш дараагийн үед одоо хэн авч явах юм гэдэг энэ одоо нэг талаар лидерүүдэд танилцуулах гэх юм уу ийм зорилго бас агуулагдж байна. Тэгэхээр тэр өдрөө одоо заалдаа ерөөхдөө дуусчдаг арга хэмжээ за би энэ хоёр улсынхаа дунд олон жил ажиллаж байна. Бид нар бол багаараа олныг үзлээ. Тэгэхээр цаашдаа бол ингээд цахим бас 900 тий эхэлсэн байна. Тэгэхээр зэрэг тэр өдрөө заалдаа дуусгахгүй манай эдийн засаг бол цаашид ийм платформ дээр ингэж илэрхийлэгдээд бас тэрийгээ бид нар монголчууд өөрсдөө илэрхийлээд явна гэдэг ийм зорилготой. Тэгэхээр таны асуулт одоо аж ахуй нэгжүүд маань яаж оролцож ийн гэд. Тэгэхээр зэрэг за манай одоо том одоо бизнесийн энтерпренер лидерүүд бол ихтгэлээ тавина. Тэрнээс гадна ирсэн хөрөнгө оруулалтын сан хөрөнгө оруулагчдад хандаад одоо манай венчур төслүүд төслүүд танилцуулна. Монгол хэл дээр гэхдээ мэрэгжлийн Япон хэлний орчуулга явна. Нөгөө талаар болохоор жижиг компаниуд маань хэрхэн оролцох боломжтой байна вэ гэхээр биднэрт монгол хэл дээр материалуудаа бизнесийн танилцуулгаа өгөөд манай баг одоо мэрэгжлийн Япон хэл дээр нь ажиллаад тэгээд онлайнаар болон цаасан хэвлэлээр Япон хэл дээрх одоо пэйжийг бэлтгээд тэгээд формын зочдод болоод дараа дараагийн арга хэмжээний болон вебийн уншигчдад түгэнэ гэсэн ийм хоёр хэлбэр байна. Илтгэл ба хэвлэл гэсэн. Тэгэхээр Монгол Японы эдийн засгийн форумыг зохион байгуулж байгаа хоёр орны хооронд эдийн засгийн түншлэлийн хил зүрийг байгуулад баг хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд яригдж байгаа нэг асуудал бол Монголын компаниудын талаарх мэдээлэл өөрсдөө тэр таниулах тэр хүртээмжтэй байдал нь маш тутмаг байна. За энэ нь бол Японы хөрөнгө оруулагчдад нааша ингээд орж ирж хамтрахад маш их бэрхшээл дагуулж байна гэж ярьдгийн билээ. Энэ тал дээр энэ удаагийн энэ форум хэрэг том агц төвчлэг авчрах болоо. Би бол яг өөрийн чинь асуулт одоо нөгөө Ахиллес хийл гэдэг ч тийм яг эмзэг цэгээ олж харж ийн гэж бодож байна л да. Ерөнхийдөө бидний өөрсдийн онцлог бол нөгөө цаасгүй нүдэлчэд гэдэг ч тийм нэг их тийм одоо архив цаас илэрхийлэл үг хэл үүсгээд байгаа онцлогтой. Нөгөө тал маань бол баг дэлхийд хамгийн их цаас үйлдвэрлэдэг юм бизнесийн соёл байж идэг. Тэгээ энэ дундаа яг ингээд гацаад тийм нэгтлэн ингээд илэрхийлэл шаардаад байдаг. Нөгөө тал маань манай тал хариу өгөхгүй байгаад байдаг ч юм уу. Энэ яг ийм асуудал байдаг. Тэгэхээр EPH одоо хүчин төгөлдөр болоод бараг 2 жил болох гэж байдаг. Тэгэхээр системээс давуу тал үүсчихэр зэрэг илүү өндөр чанартай, илүү одоо тий цаасны соёлтой ч юм уу ингээд талаас одоо импортын түрээд ороод ирдэг. Манай талаас яг үсэхгүй байгаа нь бодит байдлахгүй яа. Сая 18 оны ихний асуудал их сангарсан боломж бол байгаа. Тэгэхээр зэрэг бид нар өөрөөр хэлвэл тухайн өдөр нэг тийм арилжаа 8-ааны чанартай бараа зараад чих юм уу? Тухайн өдөр одоо мөнгө төрний дийл хийгээд хасаа илүү бизнесүүдтэй өөрөө өөрсдийгөө олон улсын зах зээлд хандаад өөрсдийнх нь хэлээр өөрсдөө ойлгомжтой илэрхийлэх гэдэг энэ соёлыг авчрах гэж ажиллаж байгаа гэж ойлгож байна. Яг одоо танай вебсайтаар би бол анхудаага зочилж байна. Яг одоо гарч байна. Тэгэхээр ер нь за бизнесийнх нь танайхантай хамтран ажиллая гэсэн саналуудыг хийхээр ирүүлж байна. Яг Япон оронд за Монсийнхын жишээ нь Япон оронд за бүтээгдэхүүн гаргах гад асуулгаанууд хийж байгаа анхны бүтээгдэхүүнээ гаргачихсан гэж үсэн. Энэ чиглэлд яг ямар хүндрэлүүд тулгарч байна? Ямар чиглэлээр хамтарч ажиллаа гэсэн сонирхлыг илүү төлөв илэрхийлж байна. Зөвхөн энэ удаагийн форум биш. Ер нь хоёр улсынхаа дунд ажиллаж байхад бол нэг талаас Япон талаасаа бол маш тийм одоо анхан шатны асуултууд орж ирдэг. Япон талаас эхлээд тэр чинь мэдэх хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Шийдвэр гаргахын тулд мэдэх хэрэгтэй. Тэгэхээр энийг хийсэн нэг шалтгаан ч гэсэн тийм байна. Мэдтгүй юм байна тий ойлгохгүй байгаа юм байна. Тийм учраас эхлээд хэдүүлээ
одоо ойлголцох тал дээр мэдээлэл үүсгэх дээр ажиллая гэдэг. А Монголын талаас болохоор зэрэг ерөнхийдөө Монгол компаниуд маань за та хоёр одоо хамгийн сайн мэдчих хэвээр маш өндөр хөвтэй санхүүгийн орчин гэдэг онцлогтой тий. Тэгэхээр Монголын компаниудын маань онцлог нь болохоор зэрэг одоо шууд одоо яг энгийнээр хэлвэл одоо хэн мөнгөтэй байна ч юм уу хэн мөнгө зээлэх вэ гэсэн хандлагатай их хандж орж ирдэг. Энэ удаагийн формуур ч гэсэн зарим нэг компаниуд бол тийм одоо асуулт төсөлтүүд тавьж байна. Тэгэхээр бидний хувьд одоо тэнд бүгдээрээ сурж байгаа төгсөөд ажиллаад ирсэн залуучууд байгаа. Тэгэхээр хоёр соёлоо одоо ингэж одоо нийлэгжүүлэх те тэр ажлыг бас хийх хэрэгтэй юм л та. Тэгэхээр бид нар Япон ба Монгол талаа ойлготоо нэг талтаа бол одоо тэр яг өөрийнхөө материалыг бэлтэх те зөв хандлагатай байх, ихтгэл даах гих мэтчлэн тэндээс бизнесийн процесс эхлэнэ гэдэг энэ дунд нь одоо сайн мэдээлэл өгөхгүй бол түүнээс ш бол манайх чинь залуу өсөж байгаа зах зээл учраас те одоо амьсч байсан зүг юм болч байсан ингээл юу ч байсан гарах сонирхолтой зарах сонирхолтой том зах зээл рүү сонирхол зөндөө байдаг. Тэгэхээр зэрэг бидний жоох юм соёлын жоох шинжилэл хэрэгтэй байгаад байна. Тэгэхээр асуудал бол ийм байгаа. За нөгөө талдаа бас асуудлыг ингээд шийдээд гарцыг нь болоод амжилттайгаар экспортоо хийгээд явж байгаа компаниуд бас байгаа бах. Энэ компаниудын жишээнээс дүрдвэл. За энэ удаа 17-нд бол бид нар мэдээж нөгөө жишээ нь зөвхөн уулархаас хамааралтай гэсэн энэ бүтцийнхаа бас одоо өөрчлөгдөж ирж байгаа гэдгийг танилцуулах ихтгэлүүд бол манай хоёр том одоо төрөвжлийн хамгийн том хоёр IPO хийсэн хоёр ихтгч маань явж байна. Тэгэхээр амжилттай кейс гэх юм бол ер нь joint-уд төслүүд их бас сайн явдаг. Та нар мэдчихэж байгаа хамгийн алдартай орж ирээд хамгийн гоё хэрэгцсэн төсөл бол Mobicom байна. Энэ бол одоо яг 100% одоо Японы охин компани хэлбэртэй явж байгаа. Бас нэг сайн жишээ бол Sankos Eki гэдэг одоо нарны панел үйлдвэрлэдэг тийм. Манайд одоо юм үйлдвэрлэж болтгүй маа ч юм уу экспортлох худлаа гэдэг одоо энэ одоо миф гэдэг ч домгийг бол өвдөж үзүүлсэн joint үеж юм. Тэгэхээр болохгүй юм бол байхгүй. Тэгэхээр бид нэр зүгээр манай экспорт нэг 20 сая долларт ч юм уу ингээд хідвүлээд 192 дахин багч хүлээ юм сонирхолтой тоо байдаг. Тэгэхээр яагаад болохгүй нь вэ гэдгийг л бүгдээрээ аюу юм объектив харах. Тэрэн дээрээ ажиллах хэрэгтэй. Яг Монгол брэнд Японы зах зээл гарна гэдэг талаас нь харах юм бол за баруун орныхон таарж байхад бол Монголыг бол яг уулаар хоорон гэдгээс нь шууд хүлээж авдаг. Японыг харах юм бол за манай сумоч барилддаг гэдэг утгаараа арай илүү мэдлэгтэй юм уу та гэж боддог л да. Яг Японууд Монгол брэнд гэхлээр хамгийн түрүүнд толгойд нь ямар имиж бууж ахшиг байна. Тэр над дээр ч юм бол надад нэг хэлэх хоёр зүйл байна л да. Үнэхээр манай хоёр орны хувьд соёлын иргэдийн төвшөнд те бас түр ингээд яг засгийн газрынхын төвшин гэсэн энэ дундлын энэ бизнесээ орхисон төвшөндөө бол одоо сайн харилцаатай шүү дээ. EPI бол манай улсын хувьд нэгдүгээр анхны EPI байсан, Японтай байсан. А иргэдийн төвшин та нар мэдчихэе одоо манай аваргууд тийм ээ, сумо нар. Тэгэхээр энэ маань давуу ба сул хоёр талыг хоёулаа үсгдэг. А дан ингээд одоо уламжлал те одоо нүүдлийн соёл маягаар хараад ахаар зэрэг манайхыг орчин үеийн зах зээл байдлаар хөрөнгө оруулагчид нь сонирхоогүй юу гэдэг нэг асуудал тийм ээ. Тэгэхээр одоо жишээ нь сумо нарын маань их гоё гялдсан амжилтаар одоо төр засгийн улс бол маш их мөнгө гаргаж одоо бус тусууд хийдэг нөгөө nation identity branding гэнтэр гэдэг чинь хийгдсэн бахна шүү дээ. Тэгэхээр бид нар тэрийг одоо хэрвээ орчин үеийн зах зээл байдлаар ажиллах хүсэлтэй байгаа юм бол иймэрхүү одоо өөрсдөөсөө одоо форум зохион байгуулах тий Токиод ч гэсэн хамтарч ажиллах гэсэн ийм нэг identity-г ахаад нэг алхам шинжлэх ийм ажлууд бол хэрэгтэй байгаа л да. Тэгэхээр тэр өдрийг бас тэр өдөр ихтгэлээ сонгохтой бас тэрийг бодолцож байна. За тэгэхээр бас энэ хэсэг түрээд ярилцлага өндөрлөе. Бидний урилгаа их хүлээ авч студиуд ирж ярилцсан байна. Маш баярлалаа. Баярлалаа. Таны ажил амжилт хүсье. За баярлалаа.